Улсын хурлын 2024 оны ээлжит сонгуул хуулийн хүрээнд амжилттай боллоо гэж сонгуулийн ерөнхий ороо үзэж байна. Сонгуульд нам эвсэл болон мийдан нэр дэвшигчдийн төлөөлөл болох нийт 1330 гаруй хүн өрсөлдсөн. Ээлжит сонгуулийн үр дүнгээр 3 нам 1 эвсэл улсын хурлд суудлын эзлээд байгаа юм. Энэ удаагийн сонгуул нь Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу анх удаа 126 гишүүнийг сонгох сонгуулийг босдын тогтолцоогоор зохион байгуулсан. Сонгуул зохион байгуулалтын болоод эрх зүйн орчны хувьд өргөн цар хүрээг хамарсан онцлог сонгуул боллоо. За, улсын хурлын 126 гишүүний 78 тойргуудаас 48 нам эвслийн жагсаалтаар сонгогдоод байна. За, шинээр сонгогдсон улсын хурлын зарим гишүүний хувьд эрх 4 жилийн хугацаанд бодлогын тодорхой асуудлуудыг шийдэхэд төлөвгүй анхаарна гэсэн байр суурьтай. Нийгмийн даатгалын реформын хуулиуд хийсэн эрх жишиглэх нь үлэгдэж байгаа. Дутуу бас энэ дээр дутуу тооцсон ийм асуудлууд ч байгаа. Тэрэн дээр бид нар бас тэр алдаагийн дахид засах юм боломж олцсон бол гарч ирж байна. Нэгэнт ард түмэн бид нарыг бас энэ сөрөг хүчнийхээ үүргийг биелүүл гэдэг ийм үүрэг өгсөн учраас би тэр ажиллаа л хийх ёстой. Энэ эрх баригч нарын болохгүй бүтэхгүй байгаа тэр бүх зүйлийг шүүмжилж ард түмнийхээ дуу хоолой болж ажиллах ёстой. За, тэгэхээр цаашдаа бол энэ яаж энэ эдийн засгийн хөгжлөө илүү бүх нийгмийн бүхий л төвшөнд хүртээмжтэй болгох тал дээр бол нэлээ төлхүү бодлого шийдвэр зангидж ажиллая гэсэн юм бодолтой байна. Энэ уулуурхайн баялагын энэ экспортын орлого бол иргэдтэй бол ерөөсөө хүрэхгүй байгаа юм. Авилах холгалтад тэмцэх явдлыг үр дүнтэй болгох илүү бодиттой болох тал дээр ажиллах шаардлага гэж бодож байна. Яг бодиттой шийдвэрлийн ногдуулах, эргээд өрчсөн сэргийлэх, тэгээ иргэдийн төрийн албан хаагчдын соёл хандлагыг өөрчлөх тиймэрхүү гол асуудал байна да. Бид нар бодлогын хүрээнд бол ногоон эколог тийм ээ, ногоон бодлогыг, ногоон хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэгч нам учраас эндээ мэдээж бас хамгийн тэргүүн зорилгыг тавьж байгаа. Хүүхэд эмэгтэйчүүдийн төлөөлөл болж ажиллана гэж зорчсон энэ бүх зүйлээ бол хэрэгжүүлэхийн төлөө бас явна. Миний зүгээр нэлийн хүлээлттэй хууль бол бэлчээрийн тухай хууль байгаад байгаа. Энэ нь ерөнхийдөө малчтад тижээлээ тарих тэр 5 га газрыг олгох ийм санаа бүхий хууль байсан. Гэхдээ бол цаашид бид нэр арай өөр бүсийн хүрээнд харж агаад энэ асуудлууд шийдэгдэн гэж бодож байгаа. Бис Улаанбаатар хотын бас эрх зүйн орчныг өнгөрсөн 8 сарын хугацаанд бол нэлээд бас сайжруулж 3 удаагийн томоохон хуулиуд батлуулсан. Гэхдээ бас гүйцээ чихний үтцэн чиглэлийн бас нэг хитэ хуулиудын өөрчлөлтүүд байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд улсын хурлын анхдугаар чуулганы нээлттэй хурлдааныг маргааш хийхээр товлон зарлаад байна. За, анхдугаар чуулганаар улсын хурлын гишүүд тангаргаа өргөн. За, хуулиар бол улсын хурл анхдугаар чуулганыхаа хугацаанд улсын хурлын дарга, дэд дарга нарыг сонгох. За, байнгын ороодын бүрэлдэхүүнийг баталж дарга нарыг нь сонгох. Монгол улсын ерөнхий сайдыг томилох зохицуулалттай байгаа юм. За, харин шинээр томилогдсон ерөнхий сайд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулийн төслийг улсын хурлаараа хэрэгжүүлнэ. За, мөн ерөнхий сайд засгийн газрын гишүүнд нэр дэвшигчтэй ерөнхийлөгч болон улсын хурлд танилцуулж томилох юм. За, шинээр бүрдсэн улсын хурл хурлдааны дэге өөрчлөлт зохион байгуулалтын бусад асуудлыг анхдугаар чуулганаараа хэлэлцэн шийдвэрлэх эрх зүйн боломжтой байгаа юм.